Сайн байцгаана уу? Шилдэг ерөнхий боловсролын сургуулийн SEL подкастын ээлжид нэгэн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За бид өнөөдөр хүүхэд болгонд бас тохиолддог, мэдрэгддэг ийм чухал сэдвийн тухай ярилцах гэж байгаа. Тэгэхээр өнөөдөр хамтдаа сургуулиа солиход хэцүү юу гэдэг сэдвээр ярилцсанаа. Харин энэ сэдвээр маань ярилцахаар манай шилдэг ерөнхий боловсролын сургуулийн 8, 9, 10 дугаар ангийн сурагчид ирсэн байна. Тэгээ өөрсдөө танилцуулаад дөрвөлээ яриа эхэлцгээе, тийм ээ. Сайн байцгаана уу, намайг Инх Хатан гэдэг. Би 8-ын B ангийн сурагч. Тэгээд би шилдэгт болохоор 1-р ангиас эхэлж сурж байгаа. За сайн байцгаана уу, намайг Марлгоо гэдэг. За би шилдэг ерөнхий боловсролын сургуулийн 10-ын ангийн сурагч. Энэ жил шилжиж ирсэн. Сайн байна уу, би шилдэг сургуулийн 9-ийн B ангийн Б-ийн гэдэг хүүхэд. Тэгээд би шилдэг сургуульд 7-р ангиас орж ирж исэн. Тэгээд тэрнээс өмнө бас өөр сургуульд нэг удаа шилжиж ирсэн. За. Тэгэхээр сонсогч маань анзаарсан болвол бид өөр туршлагатай хүмүүс байгаа. Тэгээд хамтдаа бас чухал гоё хэрэгтэй санаа гаргаж ирэх байхаа гэж найдаж байна. Яа тэгэхээр өнөөдрийн ярилцах байгаа сэдв маань зарим хүмүүсийн хувьд бол гоё аз жаргалтай амархан зүйл, харин зарим хүмүүсийн хувьд бол насан туршдаа эргээд харахад бас таагүй дурсамжуулдаг ийм зүйл байгаа. Тэгэхээр яагаад тийм зүйл болдгийг өнөөдөр бас дөрвөлээ сайн нухъя гэж бодож байна. За манай Чингүний хувьд бол 2 удаа сургуулаа сольж исэн гэлээ шүү дээ. Тэгэхээр яг тэндээс нь эхлэе гэж бодож байна. Хамгийн анхны сургуулаа солих нь хэдгээр ангид байсан? Хамгийн анхны 4-р ангидаа шилжиж исэн. Тэгээд 4-р ангид төгсөөд 5-р анги руу орохдоо нэг Цэлмэг гэдэг сургууль руу шилжиж ирсэн. 4-өөс 5-д. Тий. Бага ангид ерөн сургуулаа солих нь сүүлд чи 7-р ангидаа шилдэгт ирсэн гэсэн шүү дээ. Тэр нэг 2-3 жилийн хугацаанд тэр насны хооронд ялгаа байсан болов? Нэр нь нэлээд ялгаатай байсан. Яг одоо шилдэгт байгаа үеийг бодоод тэр үеийг бодвол ер нь хоорондох нь бол ялгаа нэлээд л байгаа. Нэлээд байгаа. Одоо 4-өөс 5-р ангидаас солих нь ямар гэдэг юм бэ? 4-өөс 5 тухайн үед бол би бол нэг тоогоогүй тэгээд дуусаа шилжиж байгаа юм чигээд сайн сургууль руу явж ивэл болж ийн тэгээд гэр ээж аваахаа тэр хүсэлтээр өөр сургууль руу шилжсэн. Тэгээд тэр нь тухайн үед шилжихэд яг тэр шилжихэд бол ангийнхнаас бол нэг тэгж салж байгаа мэдрэмж бол аваагүй. Зөв. Тэгвэл 7-р ангидаа өөр сургууль руу ороод шинэ анги хамт олонтой болоход ямар санагдчихсэн? Тэр үед бол яг нэг хамгийн анх ангийнхан даамар юм жод болцсон те бүр юм найзууд болцсон гэсэн үе болохоор тэр үед шилжихэд бол амар хэцүү байсан гэх юм аа нэг тийм эвгүй байсан. За Марлгоогийн хувьд бол 3хан сар болж байгаа тийм ээ. Тэгэхээр өмнө нь бол хоёулаа сургуулиас олж ирсэн түүх байгаа юу? Байхгүй. Анх удаа. Тэгвэл 9 жилийн турш нэг газараа байсан. Нэг одоо ижил багш нарыг тий дассан орчиндөө байж агаад 10 дугаар ангид орох үед нэлээд одоо яг ахлах ангийн шилжилт байна шүү дээ тий. Энэ үед сургуулаа солих мэдрэмж ямар санагдсныг хоёлоо эргээд 9 сар руу орвол. Ер нь бол надад маш олон мэдрэмж төрж исэн, маш олон төрлийн. За нэг талаараа ингэ шинэ газар, шинэ зүйл хэр маш сонирхолтой байсан. Нөгөө талаараа болохоор за бас намайг яаж хүлээж авах бол би тэнд очиод ингээд өөрийгөө нээж чадах болов би тэнд ингээд тэр сургуульд ингээд бүр ингээд зов сурахгүйгээр ингээд өөрийнхөө зорилгыг биелүүлээд би ингээд өөртөө итгэлтэй байж чадах уу гэдэг юм хоёр асуудал мэдээж гарч ирсэн. Гэхдээ ер нь би ингээд өмнө нь бол амар тийм айдаг байсан. Яг ингээ ээж цаа чи шилжиж магадгүй шүү. Өмнө яхан одоо ингээ хоёлаа сургуулаа судалж үзье гэхэд би бол хамгийн ихэнд төрсэн мэдрэмж бол жоохон айцсан. За би ингээ бүтэн 9 жил нэг ангид сурцсан. Тэр найзуудаасаа холдно гэдэг бол нэгдүгээрт айгүй тийм сонин санагдж исэн. Ингээ найзуудаа амар хорогж исэн. Яг ингээл амар дотн дөнгөж яхав ингээл амар ингээл шин хүүхдтэй найзтал өөрийгөө тэр ангид нийцсэн байхад дахиад шинэ анги, шинэ орчин, шинэ сургууль гэдэг бол миний хувьд маш том зүйл байсан л та.
Хоёрдугаар болохоор өөрийгөө мэдээж зэрэг эвдээд тэгээ өөрийнхөө комфорт зонаас өөрийгөө гаргаад байж чадлаа. Надад нөгөө талаас сорилт болж байна. Намайг илүү тийм сайнаар хөгжиж дэвшгэд нөлөөлж байгаа гэдэг талаасаа би за өөрийгөө зориулаад шилжээд үзье гэж бодсон. За тэгэл нөгөө амар айж ирсэн мэдрэмж илүү тавлага байжсэн ч гэсэн яг 9 сарын 1-нд ингэж ангид ороод ирсэн чинь хүүхдүүдээ нөхлөж авч байгаа мэдрэмж үнэхээр гоёсэн. Яг тэр их айдсан маань тэр дорол дараагдсан. За би ингэж за ингээд та дахиад гоё газар ороод ирлээ шүү гэд нэг тийм дасгал мэдрэмж агай хурдан гоё байсан манай ихэнх гоё хүлээж авсан болохоор эхний өдрөл нөгөө айдас бол ус хэвийн зүр штэ шинэ орчинд орж байгаа юм чинь тэр мэдрэмжийг эхний өдрөл ингээд намжиж байгаа юм шиг санагдсан ба штэ. Тийм нөгөө нэг орно гэж шийдээд юу хавар шийдсэн байсан дээр 9 сард орно гэсэн тэр хооронд 100 хувилал байгаа штэ. Тийм штэ. Тэр хугацаанд бүрээсээ бүрд тоглоал зүүдлэх нь холгүй бараг амар тоглоал яг тэр 9 сарын 1-ний ангид орсон мэдрэмж бол тэр их сандалын маань амар гоё дарж ажилласан юм шиг. Тайлсан өдөр. Тайлсан тийм. За. Хатнагийн хувьд бол ерөөс шилжих одоо experience туршлага байхгүй тийм. Гэхдээ чиний хувьд 8 жилийн хугацаанд энэ ангид сурахдаа олон хүмүүс шилжиж ирээд магадгүй буцаж яваад эсвэл зарим нэг нь шилжиж ирсэн боловч танай ангийн нэг хэсэг болж чадахгүй одоо ч гэсэн тэгтээ сууж байгаа хэвээрээ ч юм уу энэ олон зүйлсийг харж исэн байх гэж найдаж байна. Тэгэхээр чиний хувьд 9 сард ингээд шилжиж ирж байгаа хүүхдүүдийг харахад гаднаас нь ажиглахад ер нь ямар санагддаг вэ? Одоо ингээд 9 сарын 1-нд хүүхдүүд ингээд багч бас олон хүүхд шилжиж ирдэг. Тэгээд өөрөө ингээд шилжиж ирсэн байхад манай анги шилжиж ирээгүй юм шиг тий. Тэгээд дундаасаа орж ирдэг хүүхдүүд бас яг 9 сарын 1-ээс эхлээд орж ирдэг хүүхдүүдээс ч ингээд тис өөрөдөг. Тэгээд яг миний ажигласан юм юу вэ гэвэл яг 9 сарын 1-нд ингээд тэр хүүхэд яг орчноо мэдэрч сурдаг гэх юм уу да. Тэгээд ингээд хүмүүстэй их харилцахгүй мөртлөө хүмүүстэй тэр хүүхэдтэй ингээ харилцах. Одоо тэр хүүхдийг яг ямар сонирхолтой өөртөө нийлэхгүй юу? Одоо яг ямар ааштай, ямар зан ааштай хүүхэд байна. Тэгээд яг тийм тэр хүнийг ингээд олж мэдэх гэж хүмүүс амар одоо ярьдаг гэх юм уу да. Зарим хүмүүс. Зарим хүмүүс нь болохоор яг ингээд урдынхаа найзтайгаа л яриад тий. Тэгээ энэ нь жоохон тоохгүй мэдрэмж өгдөг гэж магадгүй гэж боддог. Тэгээд ер нь шин сургуульд сурах гэхлээр надад бол одоо ингээд бүтгэл бүтэн 8 жил яг ингээд нэг ангитал ингээд ямар ч ингээд солих юм байхгүй. Тэгээд ингээд сурчаар нэг сонио эвгүй мэдрэмж жоохон айх мэдрэмж төрдөг. Тэгээд ингээд өөр сургууль руу яваад тийм ингээд солиогүй мөртлөө ингээд бодол нь орж ирэхээр шууд ингээд айдас төрөөл ингээд яана одоо ингээд ийм сургуультай тасцсан одоо өөр ингээд хүүхдүүд өөр орчин ингээд шал өөр хүүхдүүд байгаа юм чи би одоо тэнцээ очиж яана намайг хүлээж авахгүй яана гэсэн маш олон тэгээ юм орж ирдэг тэгсэн мөртлөө ингээд солихгүй л байгаа юм. Тэгээд хүүхдүүдийг ажиглахаар их нь ер нь ганцаараа одоо ингээд хүн ингээд жижигхэн одоо ингээд тийм их бүлэг найзуудгүй тэгсэн мөртлөө ингээд 2-3-аараа нийлдэг хүүхдүүд дээр ихэнх ер нь 9 сарын 1-ээс ирсэн хүүхдүүд очдог. Одоо тэр ингээд амар олон хүүхд байгаа. Тэр нь болохоор ангийг бүрдүүлж байгаа гэсэн. Тэгээд ангийн дотор заримдаа фракц гэж үүсдэг. Тэгээд тэр фракцын одоо нөгөө нэг зарим нь ингээд дуугуур чимээгүй хүүхдүүдийн фракц, одоо зарим нь ингээд чанга одоо ингээд дандаа юмд оролцдог хүүхдүүдийн бүлэг гэж байдаг. Тэгээд ихэнх 9 дугаар одоо ингээд 9 сарын 1-нд орж ирсэн хүүхдүүд ерөнхийдөө ингээд одоо арай нэг жижигхэн бүлэг рүү очдог төрлийн санагдсан. Таагаар яриг сонссон чинь би ерөөсөө одоо EBS-д сурж байхдаа сургуулаа сольж байгааг байхгүй юу? 11 жилийн хугацаанд нэг газараа нэг ангид сурсан. Тэгэхдээ нөгөө их сургуульд ороод одоо маргалгааг ярьсан чи яг надад тэр турсамж маань орж ирж байна. Их сургуульд ороод нөгөө одоо жинхнээсээ шинэ анги хамталан 1-р курст том болж байгаа хэрнээ бас шинэ хүүхдтэй танилцж байгаа байхгүй юу? Яг тэрэд би болохоор ямар бэлтгэлтэй орж исэн бэ гэхээр за өөрийгөө шал өөр хүнээр одоо нөгөө мэдэрч бусдад тийш танилцуулна шүү гэх тийм зорилготой орж исэн. Өмнө нь нөгөө EBS сурж байхдаа ингээл ой хүүгүүд маань бүр намааг ингээ бух энтер гэж харчилдаг зөө. Бүр амар ууртай, тэгэл бүр нээлттэй, тэгэл хинтгээж хамаагүй ярилцдаг. Тэгэл айгуу тийм идэвхтэй, хичээлээ бага хийдэг, нийгмийн оролцоо ихтэй хөхтэйсэн аахгүй юу. Тэгээд би их сургуульд ороод ангиас сольж байхдаа яг тэгж утсан. Заастаа би дараахан л хөхт болно шүү.
Тэр хүн орчноос солино гэлтэй орчлоод ингээд боддог юм шиг байна. Одоо хэн болж очих вэ гэдэг. Магадгүй би бас нэг жоохон том болцсон байсан гэж боддог. Та хэдэг бодвол тий. Тэгэхээр шин дүр төрхөөр бусдад өөрийгөө танилцуулна гэж бодохоор Марлогийн хэлдэг шиг бас гоё сорилт байсан шиг санагдаж байна. За тэгээд шилжихтэй холбоотой нэг саяхан нэг хүүхэд надад нэг ийм зүйл хуваалцсан байхгүй юу? Сургуульд ингээд шинээр орж ирж исэн чинь одоо 5-аас 6 дугаар ангид шинээр орж ирсэн гинэ. Тэгээд 6 дугаар ангид шинээр орж ирж явах үед одоо ангийнх нь хүүхдүүд аюу хэцүү исэн гэд. Тэгээд тас нь ер нь ихний ингээд 6 дугаар ангид аюу хэцүү. Тэгээд гэртээ очиод ингээд уйлаад заримдаа ээжтэй ингээд хилээд ээжээ би сургууль руугаа буцацурмаар байна. Найзуудтайгаа буцаад нэг ангид сурмаар байна гэд аюу их уйлдаг байсан гинэ. Тэгээд юу тэгвэл тэнд хамгийн одоо тэр сургууль дотор тааламжтай зүйл байсан уу гэсэн чинь байсан. Юу байсан гэсэн чинь ангийн багш нь. Манай ангийн багш бүр гэж хэлсэн. Манай ангийн багш ингээд бүр намайг өхөөрддөг байсан. 6 дахь ангид байсан гэсэн шүү дээ. Өхөөрддөг байсан. Намайг бүр ингээд яг л өөрийнхөө хүүхдтэй харилцаж байгаа юм шиг ингээд хайрладаг нь надад мэдрэгддэг байсан. Тэгээ тийм байсан болохоор 6 дугаар ангийн турш ямарч байсан твцсэн. Одоо давн туулсан. Тэгээд 7 дугаар ангид орж ирээд би ямар байх ёстойгоо ойлгосон гэж тэр хүүхэд хэлсэн. Одоо ангийнхантайгаа яаж харилцах ёстой юм, миний ямар үйлдэл хүүхдүүдэд таалагдахгүй байгаа юм ингээд өөртөө анализ хийж эхэлсэн гинэ. Тэгвэл манай Чингүний Марлогоо хоёрын хувьд тухайн орчин чинь одоо шинэ орчин байгаа шүү дээ тий. 7 дугаар ангид ирж исэн үед нь одоо энэ ирсэн үе нь тэгэнгүүт тэрэнд зориулж хүн өөрийгөө бас өөрчилдөг юм болов эсвэл өөрийнхөө бие авч явах байдлыг өөрчилдөг юм болов? Та хоёр ямар бодолтой вэ? Орчин харж агаад. Ер нь бол аль алийг л өөрчилдөг баг. Яг ингээд хуучин байсан тэр байдлаасаа гинт өөрчлөгдөхөөр бол бас жоохон хэцүү. Тэгээд бас яг өөрчлөгдөхгүй гэхээр бас хэцүү байдаг. Яг нэг хуучин байгаагаар орчих юм бол нэг жоохон эвгүй мэдрэмж төрүүлчих юм шиг. Тэгээд жоохон өөрөө өөрчлөөд орчихоор бас нэг жоохон нэг тийм болчихсон юм шиг. Тийм дарамтан дотор их ордог гэх юм уу? Би хэрэг тэгчүүл яах вэ, ингэчүүл яах вэ гэдэг тийм бодол их орж ирдэг. Яг шилжихэд бол шилжихэд. Хэр хугацаа өнгөрсний дараа чи өөрийгөө тэр ангийн нэг хэсэг гэж мэдэрсэн бэ? Эсвэл яг мэдрээгүй ч бас байж болно л доо. Яг нэг хэсэг гэж мэдрэх үе гэж байгаа байхгүй гэж байгаа. Тэгэхээр нэг яг заримдаа ингээд нийлээ явцдаг ч юм уу, заримдаа бүр жигчдэг ч юм уу тийм үе байдаг хөхгүй. Тэгэхээр яг нийлсэн гэж бол хэлэхгүй. Гэхдээ яг нийлээгүй ч гэж бол хэлэхгүй. За мэдээж хэрэг шинэ орчинд орж болох бас нэг хүн халгал өөрийгөө өөрчлөхийг хүсдэг байх гэж боддог. Одоо чи хуучин сургуультай өөрийнхөө нэг одоо жишээ нь би бол хитрхи татгшаа байсан ч юм уу те. Байлаа гэхэд за би шинэ сургуульд орж байгаа юм чинь энийгээ жоохон өөрчлөөд нээлттэй болж үзье. Жоохон өөртөө илүү тавтахтай байхыг сонгосон гэсэн үг юм уу? Одоо би ингээ өөрийгөө хэрвээ чи үнэхээр татгшаа байлаа гэд чи ирээдүйд тэр шилд одоо ингээ шинэ ангид орж ирээд чи тэгээд л ингээ энэ татгшаа байсаасаа болоод чи ирээдүйд ингээ найз байхгүй болох ч юм уу тий байж болохоор би ингээ өөрийнхөө ирээдүйг бодоод за чи ирээдүйд үнэхээр найзтай илүү тийм гоё дурсамтай бүтээгээл чи өөргөө жоохон нээх хэрэгтэй шүү гэж бодоод ер нь бол өөрөө тийм сэтгэл судлаасаа жоохон бэлдсэн. Тэгээд зүгээр ингээд худлаас ингээд татгшаа царилах шүү би зүгээр л анханаас ингээ өөрийнхөө яг чи марлгаа шүү би марлгаа гэж ийм хүн байдаг шүү гэдгээр яг үнэн төрхөөр орохыг би үнэхээр хичээсэн. Тэгэл яг стандараа өөрийнхөө яг ингээд гэтээ өөрчлөсөн юм бол би зүгээр жоох илүү нээлттэйгээр л өөрийгөө өөрчилсөн баг. Тэгэл яг ингээд байгаагаараа хүлээн зөвшөөрөхийг л хүссэн. За хүлээн зөвшөөрөх энэ үгэн дээр ажиллая шүү зэ. Тэгвэл хатнагийн хувьд одоо юу гэмдэ шинээр орж ирж байгаа хүүхдүүдтэй одоо харилцах орлого хийдэг төрлийн хүн үү эсвэл ер нь ингээд ажиглаад хаашаа одоо суудаг гэх юм уу да. Тийм төрлийн хүн болоо. Би одоо яг яг харилцах гэж оролдог. Тэгсэн мөртлөө заримдаа бас ажигладаг нэг ер нь хоёр талтай хүн байхгүй юу? Тэгээд ер нь ингээд хүн ингээд ганцаараа яваад ингээд өөр орчинд яваа бүр ингээд шинэ орчинд ирж явах чинь хүнийг ингээд муухагаар ухтаа тий одоо ингээд тоохгүй нэг сонио
нэг муухай хандлага төрүүлэхгүй гэж ер нь оролддог. Тэгээд шин сурагч байвал сайн уу нэрий чи хин гэдгийг тэгээд хоёлоо танилцах уу гэдэргээ тэгээд ер нь 9 сарын 1-нд ингээ багш нар ингээ би нэгээ танилцуулаад ингээ дандаа ингээ хамт ингээ зоогийн газар ингээд юу юм уу танилцуулаад тэгээд ер нь ингээд орж ирсэн цагаас нь дурсан бүтээх гэж хичээдэг гэхүү дээ. Тэгээд ингээд одоо анх орж ирэхдээ муухай санагдсан бол дараа нь орж ирэхдээ сайхан хандаад байвал нэг сонио муухай хурамч хандаад байна уу эсвэл зүгээр ингээ намайг доогл хийгээд ингээ доош нэгээд намайг тийм найзгүй болохоор ингэж өвдөж авч яагаад байна уу гэж ер нь сэтгэгдэл төрүүлэхгүй гэж оролдог. Тэгээд тий. Тийм сэтгэлтэй ах нь шүү дээ. Ийм сэтгэлтэй хүмүүс олон байгаасаа гэж би хүсдэг шин. За тэгвэл одоо бүгдээрээ өөрсдөө нэг оноогоор үнэлье. Одоо байгаа ангидаа өөрийнхөө байлгаж чаддаг гэдэг дээр 1-10 оноо гээ бүгдээрээ. Тэгээд нэг рүүгээ явах юм бол чаддаггүй, өөрийнхөө байж чаддаггүй. 10 руугаа явах тусмаа би юус таадгүй штэ тий. Өөртөө жинхэнэ өөрийнхөө байдаг штэ гэдэг тийм бол хид хидэн оноог өгөх. Тэгээд хүсэх юм бол яагаад гэдгийг хариулж болно. Би бол 5 оноо л өгье гэж бодож байна. Яг нэг хэлсэн цаа заримдаа ингээд нийлээд явчих, заримдаа нийлдэг болохоор яг өөрийгөө заримдаа гаргацдаг. Гэхдээ заримдаа нэг юм жүжиглэх маягтай юм гаргахгүй бол нэг юм одоо нэг найзууд хоорондоо найзлахад чи миний найз юм чи тэгмэг гэдэг дээ шүү дээ. Тэнгүүд тхийн хийхгүй болгоо найзлахаа болчих тийм сан одоо тийм бодол орж ирэхээр заавал жүжиглэх ч юм уу тийм хийх хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр 5. Тий. Миний хувьд бол 7.5. Ер нь бол нөгөө миний зорилго чинь жоохон өөрийгөө нээгээд өөрөөрөө байхыг хүсэж исэн, хүн хүлээн зөвшөөрөхийг хүсэж исэн. Тэр утгаараа бас нэлээд өндөр ээж магадгүй. Гэхдээ нөгөө саяны чингүн хэлсэн бол үнэн байхгүй. Ингээд хэрвээ чинь ингээд заримдаа үнэхээр жүжиглэх шаардлага гарах үе байдаг. Гэхдээ ингээд тэр хит их хэсэг тусмаа чи улам өөртөө итгэлгүй өөрийгөө хайрлахгүй болдог. Тийм болохоор чи зүгээр ингээ өөрөөрөө байхад чинь чамайг хүлээн зөвшөөрдөг тийм хүмүүстэй найзлах тэр мэдрэмж бол үнэхээр гоё байдаг. Тэгэхээр өөр манай ангийнхан ч гэсэн намайг айгуу гоё өөрөөр хүлээж авч байгаа гэж би бодож байгаа. Тийм болохоор ч илүү нээлттэй болж эхэлж байгаа. 3 сар болж байгаа хүний 7.5 гэдэг бол би нэлийн дайчгүй үнэлгээ гэж бодож байна. Чи ер нь бол сэтгэл зүгөө бэлдсэн гэсэн шүү дээ. Ер нь амжилттай яваа юм байна гэж бодож шээ бодлоо. Юу шилжээгүй хүн хийдэд юм бол за 8-ыг өгчих юм уу? Чисээ 7 гэжсэн үү дээ. Ингэж байгаа л ингэ бодож байгаа л ер нь хүмүүсийн яриаг сонсохоор за ингээр ийм оноо өгдөйн чаа ер нь би ингээд өгчий дөө гэл тиймэрхүү. Тийм 8. Тий. Тэгээд ягаад вэ гэвэл одоо ингээд яг орчныг солигдохгүй байгаа ч хүүхдүүд ингээд томрох тусам ингээд шаал өөр болчдөг. Тэгээд бага ангитай нэг хүүхдтэй найзалж ирсэн ч том ангитай тэр хүүхдтэйгээ найзлахгүй бүр ингээд ярьчих чадахгүй нэг сонио би нэг ойлгох чадвар ингээд шал өөр болчдөг. Одоо ингээд 100 хүүхдүүд ингээд зарим нь уулзахгүй, зарим нь уулзаа явж байгаа шүү дээ. Тэгээ ер нь хүн одоо үзэж байгаа юм эсвэл ингээд хажууд яж байгаа ингээд харилцаж байгаа хүмүүс одоо гэр бүлийнх нь хандлага өөрт нь ханддаг ингээд ер нь танихгүй хүмүүстэй ч гэсэн яаж ханддаг вэ? Тэрнээс нь хүмүүсийн яг дотоод шин чанар нь ихэнхдээ харагдаад явж идэг. Тэгээд ер нь ингээд анги ахсах тусам заримдаа ангийнхантай хэрэлдэг үйж байгаа. Эсвэл ингээд охтууд ээжиж ингээд охтуудаараа нийлэхгүй ингээд заримдаа ингээд фракц үсгээд хэрэлдчихдэг. Эсвэл ингээд ямар нэгэн одоо би нэг ойлгохгүй ингээд өөрийгөө яг жинхнэрээ одоо нөгөө нэг таны хэлсэн одоо өөрийгөө ингээд худлаа одоо худал юмаа хүнд харуулад байна шүү дээ. Тэгээд тэгдэг тохиолдлууд тэрнээс болж ингээд би нэг ойлгохгүй одоо чи ийм байж байгаа яагаад ийм болцсон ингээд тиймэрхүү тохиолдлууд амар их байдаг. Тэгээд тэрнээс болоод заримдаа буураад заримдаа ихсээд эсвэл ингээд ангийнхантайгаа ингээд тийм удаан байж би нэг ойлгохгүй юм шиг тийм мэдрэмж амар их төрдөг. Одоо нэг ийм судалгаа хийх юм ээ. Тухайн одоо шинэ орчинд дасан зохицоход тусалдаг нэг юм 3 зүйл гэдэг юм ээ. Эхний 14 хоногт тухайн очисон газрынхын хүүхдүүд өөртөө одоо харилцаа их тогтоох оролдлого хийсэн бол тэр хүүхдийн дасан зохицох хугацаа маш хурдан явагддаг.
Тэгэхээр очиж байгаа газрын хүүхдүүд ямар байх вэ гэдг нь чухал нөлөөтэй байгаа биз. За хоёр дахь нь болохоор хэр олон хүүхдүүд тэрнтэй харилцаа үүсгэж гэж оролцож гин гэдг нь чухал нөлөөтэй байгаа зү. Хоёр дахь нь болохоор тухайн одоо байгаа газрын орчин гэх юм уу багшийн харилцаа бас чухал нөлөө үзүүлдэг. За өөрийг нь хэр их дэмжиж гин, өөрийнх нь ярьж байгаа зүйлийг хэр их хүлээж авч гин гэдэг зүйл нь дасан зохицоход бас чухал нөлөө үзүүлдэг юм байна. Тэгэхээр тэр хүүхдээс ганцхан одоо нэг хамаарахгүй байх нь шүү дээ. Тийм болохоор очиж байгаа газар нас нөлөө үзүүлдэг гэж бодож байна. Уг нь би болохоор шилдэг сургууль сэтгэл зүйч хийдэг. Тэгээ миний болохоор хүсэл болохоор сурагчд маань гаднаас одоо шилжиж ирж байгаа хүүхдүүдэд гоё нөгөө kindness буюу байгаасаа гэж юу нэг хүсдэг. Одоо нээлттэйгээр хүлээж аваад гоё хүссэн зүйлийг асуугаад яриа үүсгдэг байгаад тэгээд тэр хүнийг ингээд тухтай байлгадаг тийм одоо харилцааны ур чадварт ингээд суралцаасаа сайжраасаа гэж хүсдэг байхгүй. Гэхдээ үргэлж бас бүх ангийн хүүхдүүд бас яг харамсалтай тийм байдаггүй юм шиг байгаа юм. Зарим одоо шилдэгт ирээд сурж байгаа хүүхдүүдэд зарим нь буцаа шилжиж байгаа хүүхдийг би бас харж ирсэн. Дасан зохицож чадахгүй. Зарим хүүхд болохоор одоо бас ягч дасан зохицож байгаа, харьяалагдж байгаа юм шиг мэдрэмж заримдаа авдаг, заримдаа автгүй. Гэхдээ ямар ч байсан эндээ сурж байгаа хүүхдүүд бас байдаг. Таалддаг, заримдаа уулзалтаар, заримдаа сэлэс хичээлээр илэрхийлдэг байхгүй юу? Харин зарим хүүхдүүд болохоор бүр үнэхээр шилдэгт ирсэндээ баярлж юм гэдэг. Өмнө нь бол ерөөсөө би юм байгаагүй, энд ирсэн чинь өстой үнэхээр гоё аз жаргалтай байгаа, шинэ найзуудтай болсон, жинхэнэ найз гэдгийг би энэ сургуулиас авсан гэл ингээл олон төрлийн хүмүүс байна л да. Тэгэхээр одоо түрүүний маргалгаагийн хилдгийн хүлээн зөвшөөрөгдөх гэдэг нэг гоё чухал зүйлийг чи хэллээ шүү дээ. Ер нь та гурав байгаа орчиндөө гэр бүлдээч тэр, анги дээрээч тэр хүлээн зөвшөөрөгдөж байгаа гэдгээ accept хийлгэж байгаа гэдгээ яаж одоо ямар үйл хөдлөл, ямар үг хэллэгээр мэдэрдэг юм бол? Миний хувьд болохоор нөгөө хүлээн зөвшөөрөж байгаа гэдэг мэдрэмж нь болохоор одоо ихтэй анх удаа харьцаж байгаа за тэр хүн надтай одоо маш цөөхөөгөө, маш тавч үгээр харьцаж байгаа. Хотол эсвэл ингэ надтай ингээл юм хүчилч ч юм уу харьцаж байгаа юм шиг санагддаг. Яг тухайн хүний илэрхийлж байгаа илэрхийлэмжээс нь би дүгнждэг. Тэгээд арай нэг өөрөг нэгээд илэрхийлэх хүлээн зөвшөөрдөд байна гэж үнэлж байгаа шалгуур нь болохоор юу вэ гэхээр тэр хүн надтай ярьж байгаа илүү өөрийнхөө болдог. Илүү тийм зүгээр нэг за тавч хийдүүгээр ярих биш. Аль болох өөрийгөө илэрхийлээд яг чин сэтгэлээсээ ярилцж байгаа нь ингээд харагдаж мэдрэгддэг. Тийм. Манай хоёрт хариулт орж ирж байна уу? Яг хүлээн зөвшөөрөгдөж байгаа гэдгээ яаж мэдэрдэг вэ гэсэн? Байдгүй юу? Төрөний нөгөө судалгааны 3 дахь хүчин зүйл нь энэ байсан. Одоо хүлээн зөвшөөрөгдөж байгаа гэдэг мэдрэмж их авахаараа дасан зохицон хурдан барьдаг. Одоо тэгэл тоглоом, хичээлийн үйл ажиллагаа, багийн үйл ажиллагаанд ингээд наашир ингээд чи манай багт орчих гэдэг зүйлийг авах юм бол бас тэр хүүхэд хурдан дасан зохицдог. Одоо нэг юм хамт хийх газараа өөр багт орох гэж жийтгэс өмнө нөгөө баг нь дуудаж авчихъя гэж хэлж байгаа юм. Тийм дуудаж авчихъя хэлж байгаа. Тэгэх юм бол бас илүү хурдан дасан зохицдог гэж. Тэгээ би бас та хэдээс асуучаад өөрөө ингээд хүлээн зөвшөөрөгдсөн үү яаж мэдэрдэг вэ гэж бодсон чинь нэг юм одоо шүүмжлэхгүй байх гэх юм уу тэр орж ирээд ах юм. Одоо ингээд намайг ингээд санаа хэлнэ штэ. Тэнгүүд тэр чинь тийм штэ гэж хэлвэл би амар одоо хэцүү болох байхаа. Харин намайг ямар нэгэн санаа хэлэхэд тий наа чин бас болж юм те бас байж болох юм шүү гэх юм болвол ингээд миний үзэл бодол хүлээн зөвшөөрөгдөх юм шиг хамгийн ихэнд л нэг юм шүүмжлэхгүй байх гэдэг зүйл орж ирж байна гэж бодож байна. Тэгээд тэгэхээр дэмжлэг юм болов уу? Манай гурав юу гэж бодож байна? Яг миний болоор бол яг эерэг сөрөг байдлаасаа л их хамаардаг. Тэгээд яг хүмүүсийн яг тэр хүнтэй яаж харьцах, тэгээд яаж хүлээж авах ингээд тийм их ингээд тотон харьцаагаар харьцаж байгаа юм шиг байгаач яг ингээд яг тэр юмда яг ямар нэг юм тулах юм бол тэгээд ингээд орхио явчих юм шиг тэр харьцаанаас их нөлөөлдөг гэж байна. За тэгвэл юм чи одоо ингээд хоёр болон түүнээс олон талтай байгаа шүү дээ. За шилжиж очиход тухайн сургуулийн уур амьсгал, хүүхдүүдийнх нь өөртөө харилцах, харилцаа үүсгэх гих мэтлэнгийн зүйлүүд оролцож байгаа л нөгөө талаараа
тухайн хүний өөрийнх нь онцлог гэж нэг зүйл байгаа. Тэгэхээр одоо чингүний тэгж штэ. Би заримдаа ингээд болоод байгаа юм шиг, заримдаа болохгүй байгаа юм шиг санагддаг гэдэг чинь. Тэгвэл одоо хэр их өөрийгөө одоо боддөг юм бол би ер нь хэр харилцаа үүсгэж чадж байгаа бол би ер нь хэр хичмхий эсвэл дотгошоо байгаа юм бол гэдэг дээр чи ер нь дүгнэлт хийжсэн болов. Тэгээ хоёлаа хүсвэл бас хариулж болно, хүсэхгүй хариулахгүй ч гэсэн бэл энэ хитрхи нөгөө хов хүнтэй холбоотой асуудал байгаа болохоор. Ер нь тэгж өөрийгөө хүнтэй яаж ярьж чинь гэдгээ яг нөгөө харилцаа дууссаны дараа ер нь их тэгж боддог гэх юм уу? Дараа нь. Тийм. Яг тухайн үед нь бол хэрэгцүүлж чаддаг нөгөө нэг яг хүнтэй харьцаж байгаа болохоор. Дараа нь хэрэгцүүлээд ботхоор чи энэ ангид одоо хүссэн шигээ тасан зохицоход чиний зүгээс хийж чадахгүй байгаа зүйл байгаа гэж бодож байна уу? Ер нь миний зүгээс хийж чадахгүй байгаа зүйл байхгүй. Зүгээр нөгөө нэг өөрөөсөө болгоо авчиж байгаа. Тэгээ би болохоор тийч зүгээр нөгөө нэг хамт юм хийж байгаа гэдэг нэрийдлэр байгаа даа болохоор нэг тэгж амар юу байгаа юм бол байхгүй. Одоо би жоохон нээлттэй болох хэрэгтэй юм байна. Эсвэл би төрүүлээ дуурах хэрэгтэй юм байна. Би эсвэл өөрөө эхэлж асуух хэрэгтэй юм байна гэдэг бодол төрж ирсэн юм чинь. Хаяа. Марлгой тэрдэл дээр юу гэж бодож байна? Дотгошоо хүмүүс гэдэг дээр. Тий. Чи анхнаасаа л ийм гоё нээлттэй ярьдаг байсан уу? Үгүй би бүр үнхээр дотгошоо хөхтэйсэн. Яг ганц ингээл бага ангитаа ганц хоёрхан найзтай ангийнхаа бусад хүүхдүүд 5 жил сурч чадчих тийм бүр харьцуулж байгаа хүүхдүүд ч байдаг байсан. Тэгээд би тий бага ангид тэгээд дуунтай ангид ороод ихсэн чинь хүүхдүүд ингээд өөрсдөө нэгээд хоорондоо найзлаад ихсэн. Тэнгүүт за ер нь надад нэг асуудал байна. Би ингээд хүнтэй нийцэж чадахгүй байна. Би ингээд өөрөө найзтай болж чадахгүй байна. Би ингээд 50 ингээд гоё тухтай байж чадахгүй байна гэдэг мэдрэмж төрөөд эхлэнгүүт за би өөртөө дүгнэлт хийх юм байна. За ангийнхан маань яг жоохон тийм ээ байж магадгүй. Гэтэ тэгэхээр би өөрөөсөө алдаг хайхыг хүссэн л дээ. Тэгэхээр хэдгээр ангид байсан юм бол? 7 дугаар ангид байсан. Хөөх одоо магадгүй ингээд том хүмүүс сонсож явах юм бол 7 дугаар анги гэвэл жоох хөхтэй энэ л гэж бодож байгаа. Тэгтэл чи бүр аль хэзээний өөртөө ингээд дүгнэлт хийжсэн. Хэрвээ чи ингээд санаж чадах юм бол юун дээр үндэслээд ямар үйл явдал дээр үндэслээд би хитрхи одоо дотгошоо ч юм уу чимхий байгаад байгаа юм байна гэдгийг мэдсэн юм бол яа би тэр тавсан жигстэй мартсгүй. Яг юм хоёр хүчин зүйл байдаг. За нэг нь манай хамгийн сайн найзсан бага ингээд бид хоёр бүр цэцэрлэгээсээ баг харцдаг баг ингээд нэг цэцэрлэг явж мовдөг байсан. Тэгсэн чинь ингээд дунд ангид авсан чинь би ингээ айгу муухай одоо бат айгу муухай өмчгөө үзэлтэй байсан юм байлээ. Чи миний л найз надад найзлах хэрэгтэй. Өөр хүүхд найзтай бол чи намайг надаас урлаа гэд би найзтай тухайд ямар хэцүү сэтгэл төрүүлж исэн бол тэр найзтайгаа муудалцаад би яг ингээд за би энийг буруу юм гэдэг шүү. Би ингээ хүний ингээ ямар байхыг би өөрөө шийдэд байна. Энэ угаасаа болохгүй. Энийг эхлээд ойлгоод ихсэн дараа нь ингээд нэг бандад сайн болоод тэгсэн чинь ингээд жоохон харьцаад үдсэн чинь ингээд айгу нээлттэй хүүхдсэн тэр тийчээд би ингээ өөрөө харьцаж үзсэн байгаа. Тэр хүүхэд ингээд бусдад нээлттэй ингээ сайхан харьцаж чадж байгаад би ингээл тэ нэг багаан найзаасаа ингээ салж чадахгүй зурлалдаал. Ерөөсөө байгаад ингээл ерөөс нэг л уучраа болохгүй ингээл бөмбөгнөөл тэгээд байгаан за би яг тэр ингээд сайн болсон ч бандаа хувьч гэсэн манай найз хувьч гэсэн тэр хоёроос одоо ботход би хоёулын хадаа харьцаад байдаг ч гэсэн тэр хоёр миний яг ингээд өөрийгөө нээхэд за яг марлоо гэж юм бэ чи яг ямар байхыг хүсдэг юм бэ гэдэг одоо шийдвэрийг олоход хамгийн их тусалсан хоёр хүн гэж би боддог. Тэгээд орлого хийсэн. Тийм тэгээд орлого хийсэн. Тэр нь яг 7 дугаар ангид төгссөн 100. Тэгэл 8 дугаар ангид айлах нээлттэй өөрийнхөө орж ирээд би айгуусаа олон найзтай болох ч юм уу ангитай илүү нээлттэй үзэл бодлоо чөлөөтөлөр хийлдэг. Ангийнхаа хүүхдүүд урд гараад би ингээ өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлээ манайх намайг дэмжих ч юм уу. Тийм хүмүүс шүүмжлэл таны хэлсэн шүү дээ. Тэр шүүмжлэл аваад хүмүүс амаа ингээ за болж байна зөв гэх юм яг тийм өхлийн зөвшөөрөгдсөн мэт юм яг тэр үеэсээ давхан болж хурж ирсэн баг. Тэгэхээр ямар сонирхолтой 5 дугаар ангидаа бол заримдаа дуурж үзээгүй хүүхэд байсан гэж шүү дээ. Тэгээд доондоо ингээд орохтоо хөшлөгдсөн. Тэгвэл хэрвээ одоо 8-9 10 дугаар ангид орцсон хэрнээ одоо тэгж чадахгүй байгаа мэдж байгаа өөрийгөө дуурах ёстой гэдгийг харилцаа үүсгэх ёстой гэдгийг те хин нэгнтэй одоо контактлах хэрэгтэй гэдгийг мэдж байгаа боловч чадахгүй байгаа болвол чи зүгээр л өөрийнхөө зүгээс юу гэж хэлмээр байна. Би ихтэй тэр хүүхдийг ерөөсө бурхдахгүй. Яг тэгвэл үнэхээр бас тийм хүүхдүүд байдаг байхгүй татгаж байгаа хэлийг ч хэлж чадахгүй.
тийм хүүхдүүдэд надад бол тусламж хэрэгтэй юм шиг санагддаг. Чиний өөрөө хичээгээд болохгүй хаад ямар нэгэн тусламж заавал хэрэгтэй. Чи одоо тэр хүн зориулаа хэлж байгаа ганц үг сайн уу? Юу байна да? Өө ямар их төрсэн бэ гэдэг энэ хитгэн үг тэр хүүхдийг энэ ингээд намайг гэж хардаг хүн байд юм байна шүү гэж тийм мэдрэмжийг төрүүлж идэг. Тэр ганцхан үг, ганцхан үйлдэл ч юм уу тий. Ороод ирсэн өө ширсэн нүшээ сууч саналж юм болгоцсон гэлчих ч юм уу. Ганцхан үг тэр хүүхдийг ингээд өөрчилж болдог. Тэр ингээд бас нөгөө өөрөө үйл хийхээс айдаг хүүхдүүд байдаг. За энэ хүүхд ингээд айдаг ч хаад ингээд имэдэг ч юм уу тий. Ингээд одоо энэ хүүхд угаасаа багч юм бол би бас улам таг болчих байх гэдэг бас имэдэл байдаг. Гэхдээ чи тэгж аач гэсэн ядаж ганцхан шиг үйл, ганцхан үг бас тэр хүнийг маш их дэмжлэг болж өгдөг болохоор аль болох туслахыг хүсвэл нэг том зүйлээс биш жижигхэн зүйлээс эхлээд ч юм уу тэр хүн туслах хэрэгтэй гэж боддог. Мэдлэгээс ахуулаад дуурайхаас эхлүүлээ илүү. Хатнаас юу асуух юм мэдэхгүй. Одоо чиний хувьд тэр нөгөө хийж чадах зүйлийнхаа тухай ярьсан шүү дээ тий. Одоо хэрвээ магадгүй хин нэгэн танаа ингээд орж ирээд өөрөөрөө байж чадахгүй байгаа гэж хойлоо төсөөлье. Тэгвэл тэр хүүхд юу хийх хэрэгтэй бол гэж чи бодож байна? Ер нь яг маргалгүй анагийн хэлснээр яг ичимхий бүр цаанаас ичимхий хүүхдүүд байдаг. Тэгээд бүр ингээд яриа өрнүүлэхээс ч айдаг хүүхдүүд байдаг да. Тэр хүүхдүүд бол зүгээр л ингээд одоо хамт ангийн хүүхдүүд ингээд хамт ангитай байгаа юм чинь одоо багшийн ингээд асуухад ямар нэг хүүхд гараа ингээд өргөөд хариулах ч гэсэн одоо бусдыг ингээд бас ингээд хариулах одоо тэр дэм нь олж өгдөг. Тэгээ ингээд анзаараад байхад ингээд хамгийн ихний үйлчлэг хийсэн хүүхдүүд ерөнхийдөө тэр нөгөө нэг гадагшаа талын хүүхдүүд байдаг. Тэгээд ингээд ихний үйлчлэгийг хийчихээр дараагийн хүүхдүүд нь ингээд тэр хүүхдийг ингээд дагаа явцдаг. Тэгээд одоо ингээд ангид чи ямар нэгэн хүүхэд яг өөрийнхөөрөө байж чадаад ингээд ичих цавгүй ямар нэгэн юмд инээгээд тэ ингээд ангидаа ингээд чөлөөтэй байж чаддаг хүүхд байвал тэр ганцхан хүүхдээсэн ч тэр хүүхдээс ахуулаад ингээд ангаараа ингээд бүгдээрээ чөлөөтэй болж чаддаг гэх юм уу да. Тэр бас чухал ахын тий. За дахиад нэг юм судалгаа. Хүүхдүүд одоо шинэ орчинд дасан зохицоход юу хамгийн их нөлөөлдөг вэ гэсэн чинь гэртээ очиход нь гэр бүлийн уур амьсгал. Одоо гэртээ очиход гэрийнх нь өөртөө нээлттэй харилцдаг, асуулт асуудаг, тий өөрт нь ямар нэгэн байдлаар нөгөө сайн талыг хэлдэг, дэмжлэг өгдөг ийм одоо гэр бүлийн орчинд байгаа хүүхэд шинэ орчинд дасан зохицохдоо айдас нь хэвийнээс их байх нь бага байдаг юм. Яг хэвийн хэмжээнд байдаг. Мөн дээрээс нь бусдтай харилцахдаа нөгөө айдас, санаа зовох, яах бол, их бол гэдэг бодол өгдөг гэсэн шүү дээ, тий. Тэр бас хэвийн хэмжээнд байдаг. Тэгэхээр нөгөө гэр бүлийн орчин нь тэр хүүхдийн өөртөө ихтэй байдал, өөрийгөө илэрхийлэхэд нь зориг өгөх байдалд нь гэрийнх нь бас их нөлөөлдөг гинэ. Тэгэхээр та гурав болохоор юу гэж бодож байна? Энэ бол ингээд судалгаа бас том хүний зүгээс хэлж байгаа зүйлс шүү дээ. Надад нэг юу байлаа л да. Нөгөө гэр бүлийн орчин гэдэг бол нөгөө нэг үг гэдэг чинь хүүхэд бол эцгийн тусгал юм а гэдэг үг байдаг. Тэр үг бол үнэхээр үнэн одоо тэр хүүхэд ангитай одоо чинь жоохон ингэлт хүүхэд байлаа гэж бодоход ингээд ангитай ерөөсөө ингээд нийлж чадахгүй ингээд тэгэл жоохон гуниглал гэртээ ирэхэд ээж нь за миний охин яасан бэ? Яаж нээж нь ангинд харалж гин үү гэж асуухад нэг өөр орж ирэх нь ингээд за ямар хэд тавчуугаар ярих бас нэг өөр штэ. Тэгэхээр эхлээ хүүхдийнхаа ингээд тийм нээлттэй зан гаргаж ирэхин тулд эцэг эхчүүд маань өөрсдөө хүүхдэд нээлттэй ярилцдаг уу? Хүүхдүүдэд та цаг гаргадаг уу? Хүүхдтэй үзэл бодлыг сонсч ийсэн үү? Тэрэнд нь үр дүн зөвлөгөө өгч ийсэн үү гэдэг бас айгүй чухал байт юм шиг санагцсан. Тэгээд угаасаа яг манай ээж болохоор айгүй нээлттэй хүнтэй харьцдаг амар их найздаг юм байдаг байхгүй. Тэгээ би ингээд амар дотор божс. Би ингээд дотор чад ээж яагаад тийм нээлттэй бодоо. Тэг яаж тохороо ингээд ээж чал үүрээдэг наавчаас тийм юмшлээ би бүр гайхалт гэсэн чинь яг үндэ миний татаад хүмүүс айгүй нээлттэй ээж авшиг хүн байсан. Тэгээд яг тэрийг маань бага ахтай би гэр бүлтэйгээ амар нээлттэй бүр ярьдаг байхгүй юу. Аав ээж гэр бүл ингээд бөөнөрөө сууж байгаа айгүй хэм ярилцдаг. Тийм байсан маань намайг бас нэг өөрчлөлт маш их нөлөө үзүүлсэн баг гэж бас боддог. Чингүнийгийн хувьд гэр бүл одоо хүүхдүүд ямар одоо яаж бие авч явах, сэтгэл зүйн ямар байх, сургууль дээр өөрийгөө илэрхийлэх байдалтай нь одоо гэр бүлийнх нь яаж харилцаж байгаа нь нөлөөлдөг талаар чиний үзэл бодол ямар байгаа вэ?
Минийхээр бол сая хэлсэнчлэн нөгөө эцэг тэгээ ярих тэгэж хоорондоо харилцаа үүсгэх нь өөрөө бас амар чухал нөлөөтэй. Чи ингээд ээж аав чинь хооронд чамтай харилцахгүй ч юм уу, завгүй цаашаа бай гэдэг ч юм уу. Тиймэрхүү хандлагатай ярих тусам чи илүү ингээд илүү дотгошоогоо болно. Тэгээ хүнтэй харьцаж чадахгүй те. Хүнтэй ярьж чадахгүй тийм нөхцөлд оргууд ээж аав чинь ингээд чамтай өдөр болго ярьдаг ч юм уу. За чи өнөөдөр найзтай болсноо, найзууд чи ямар хөө байна гэдэг ч юм уу. Тиймэрхүү асуулт авахад одоо илүү яриа болж эхэлдэг. Тэгэхээр ээж аавтайгаа сайн асран хамгаалагч байгаа те. За ярилцах, харилцах хэрэгтэй л гэж бодож байна. Хатнагийн үед юу гэж бодож байна? Эцэг эхийн нөлөө хүүхдүүдэд хэрэг гарч ирд юм бол? Одоо миний бодлоор бол амар их гарч идэг. Тэр яг шинэ орчингоос илүү яг эцэг эхийн нөлөө бүр багаас нь ингээд хамт байж байгаа хүмүүс тэгээд яг хүүхдтэйгээ яаж харьцаж ийн те. Тэгээд ингээд яг ханхнаас нь яг ямар орчин сургаж ийн гэдгийг нас амар нөлөөлдөг. Тэгээд хамгийн дотны хүмүүс нь бол аав ээж хоёр нь ах хэвээр. Тэгсэн мөртлөө ингээд аав ээжтэй ингээд юу ч хэлдэггүй. Ингээд өөрийнхөө сонирхлыг хүлээж чаддгүй. Багаасаа ингээд өөрийнхөө сонирхлыг ингээд хэлэх гээд орлого хийгээд тэгээд ингээд тэгсэн ч аав ээж нь бүр ингээд тоохгүй байвал хүүхдүүд үгийн том болохдоо тэгээд ер нь намайг тоодгүй юм чинь би харьцаж яадیں۔ Тэгээд ингээд би ер нь ойлгохгүй юм байна ингээд одоо аав ээж өөрийгөө ойлгохгүй гам ч бус хүмүүсийг яаж ойлгохын тиймэрхүү юмнууд ингээд амар их гарч идэг. Тэгээд хүүхдүүдэд тэгээд бас ингээд томчуудын хүүхдүүдэд ярьж байгаа хандлага нь бас бараг үгнээсээ илүү их нөлөөлдөг гэж би боддог. Одоо яг нэг л үг хэлэн штэ гэрийн даалгавраа хийсэн үү гэж хэлэхэд чи гэрийн даалгавраа хийсэн үү гэд амар чанга дуугаар муугаар ингээл ойрлуулахаар ёо ямар гайтай юм би ингээл тэрий чи хийчих штэ мэч штэ гэл хүүхдийн бүр дургу өрөөл ингээл аав ээжтэйгээ ярих ингээд сонирхол нь бүр буураад ирдэг. Харин миний охин гэрийн даалгавраа хийсэн үү хэцүү байна уу чи ингээд тусламж авах хэрэгтэй юу гэд тэгэж ингээд яг хандлага нь зөөлрөд ирэхээр хүүхдүүд тийм ээж би хийчлээ тэгээд би тань ингээд туслах уу эдэргээд ингээд ерөнхийдөө бүр ингээд өөрчлөгддөг тийм. Тэгээд ярьж байгаа хандлага байгаа мөн яг одоо хүүхдүүдийн дотоод сэтгэлийг ингээд яг гаргаж ирэх хамгийн анхны юм нь болохоор ер нь асуулт гэж би боддог. Одоо ингээд сонирхлын асуухт ингээд юу дуртай вэ гэж хэлэхэд ч бас ингээд аав ээж хоёрын ингээд хүүхдтэйгээ харьцаж байгаа тэр өрнүүлж байгаа харилцаа нь аав ээжтэйгээ ч гэсэн ингээд холбогдоод ер нь ингээд сургууль дээрээ сурсан юм аав ээж би ингээд ийм сурлаа штэ тэгээд ингээд энэ ингээд холбогдоод та хоёрын зааж өгсөн надад юм ингээд амар гоё болсон штэ ингээд тэгээд бүр ингээд аав ээж хоёртойгоо харилцах харилцааны хүртэл ингээд гэр бүлийн хайр гэж юм байгаа штэ тэгээд тэр нь бас бэхждэг гэж би боддог. Тийм шүү хатнаа гэдэг ингэдэм бэ. Нөгөө чамайг алдаа гаргасан ч би чамайг хайрлана. Чамайг буруу зүйл хийгээд тэ унтсан байгаа үед нь ч би чамайг хайрлана. Одоо чамайг хайрлахаар хизээч ингээ өөрчлөгдөхгүй гэдэг мэдрэмжийг их авсан хүүхдүүд өөртөө итгэлтэй байдаг. Энэ дээр нөгөө сэл дээр identity and mindset гэдэг нэг хэсэг байдаг шүү дээ. Тэрний нөгөө identity чинь болохоор өөрхийд ч байхгүй чамд л байдаг мөн чанарын тухай бүдэр үздэг шүү дээ. Тэрийг хэр их сайн таньж мэднэ тэр үед хүүхдүүдийн тасан цогцох одоо чанар илүү сайжирд юм байна. Яагаад тэгэхээр өөрийгөө цор ганц гэдэгтээ итгэлтэй болоод ирэхээр өөрийгөө алдсан ч өөрчлөгдөж болно, сайжирч болно. Хүн намайг юу ч хэлсэн надад өөрийн гэсэн даваа тал болон сул тал байгаа гэдгийг одоо ойлгох тусам тэр хайраар дамжуулаад бас илүү их ойлгох юм байна. Тэр ойлгох тусам хүүхдүүдийн шинэ орчинд дасан зохицох, өөрийгөө илэрхийлэх, өөртөө итгэл зориг бас дагаад сайжирдаг гинэ. Тэгэхээр бас энэ илүү чухал ах гэж бодож байна. Тэгээд өнөөдрийн подкастн дээр маань маш олон гоё сэтгэл зүйн, гоё нээлттэй зүйлс ярилцсанд та гуравтаа маш их баярлалаа. Гурлаа одоо дөрвөлээ харин гурван талаас нь чухал шүү гэж төгсгий гэж бодож байна. Хэрвээ одоо хэн нэгэн шинэ орчинд очиод дасан зохицож чадахгүй байгаа бол гурван зүйл чухал гэж би дөрөв гаргаж ирлээ гэж би хувьдаа бодож байна. Нэг нь болохоор өөртөө нь холбоотой. За өөртөө нь холбоотой дээр хэн нэгэн ямар нэгэн зүйл төгсгөлд нь хэлмээр байна уу? За тэгэхээр чамайг хэн гэдгийг чи өөрөө л мэднэ. Ингээ бусад хүмүүс чамайг хараад за тэр тийм юм байна гэж өнгөцгөнд өгнөж болдог ч гэсэндээ чи өөртөө хийх хамгийн том дүгнэлтийг чи өөрөө л хийх болохоор өөрөөсөө сайн ярилцаарай, өөрийгөө сайн олж нээгээрэй. Тэгэд өөрийнхөө хэн байхыг хүсэж байгаа хэрэгнгээрээ байгаарай л гэж.
Баярлалаа. За тэгвэл гэр бүлийнх нь зүгээс бас дэмжлэх хэрэгтэй шүү дээ, тий? Тэн дээр чи юу яриулмаар вэ? Тэгээ ер нь ингээд хүүхдүүдийн наснаас хамаараад яг сэтгэл зүйн ингээд хөгжсөн одоо ингээд хүнд юм боддог гэж тийм юу байдгүй шүү. Тэгээд ихэнх эцэг эхчүүд одоо бага насны хүүхдүүдийг тийм ингээд ингээд хүнийг юу ингээд дүгнэж чадахгүй эсвэл ингээд өөрийнхөө алдааг ойлгож чадахгүй ингэж өнгөцгөн дүгндэг. Тэгээд тэр нь болохоор эцэг эхчүүдийн гаргадаг хамгийн том алдаа гэж боддог. Хүүхдүүд ингээд 5 дугаар анги, 6 дугаар анги эсвэл ингээд 4 3 дугаар анги гэсэн ч яг ингээд орчинд байгаа өөрийнхөө хүн чанараасаа ахуулаад тэр нь ингээд шал өөрөдөг. Зарим хүүхдүүд ингээд юмыг ойлгодгүй байж болох, зарим нь бүр ингээд амар ингээд юм ойлгодог болцсон. Тэгэд ингээд ер нь ингээд гадаад ертөнцийг үзээд тэгээ ер нь ингэдэм байх шүү гэд өөрөөгөө ингээд аваад явах ингээд сэтгэл нь хүртэл ингээд багаасаа хүчсэн хүүхдүүд байдаг болохоор ер нь хүүхдүүдийг наснаас нь болоод ингээд битээ дүгнээрээ гэж хэлмээр байна. Харин ч нээлттэйгээр ярилцаад тийм багаас нь ер нь ингээд холбогдоод тэр хүүхдээ яг үнэн зан чанартай нь холбогдвол сайн шүү гэд. Тийм. За тэгвэл шинэ хүүхэд шилжиж ирвэл бид нар ямар байх ёстой вэ гэдэг талаас нь хүүхдэд дуурайлж өгөх юм байна. Шинэ хүүхэд шилжиж ирэхэд тухайн хүүхэдтэй ер нь харилцах гэж хичээх хэрэгтэй. Тэгээд хүүхдийнхээ зан чанарыг бас ойлгох хэрэгтэй. Хүүхдтэйгээ хүндлэх хэрэгтэй. Шинэ хүүхдийг тий? Тэр хүүхдтэй тэгээд бас ихэнх цагийг өнгөрөөж тэгэж одоо энэ ангийнх нь хүүхэд гэдгийг ойлгуулж тэгэж харилцах хэрэгтэй. Тэгээд би бас яг энэ дээр нэмээд хэрвээ хэн нэгэн танай ангид шилжиж ирээд тэрний одоо тэр хүүхдийн бие авч явж байгаа байдал, зан чанар эсвэл хийж байгаа зүйлс нь чамд таалагдахгүй байж болно. Энэ бол хэвийн зүйл. Гэхдээ чамд таалагдахгүй байлаа гэд чи тэр хүүхдийг шүүмжлэх, эсвэл ямар нэгэн муухай үгээр хэлэх те ирэх юусоо байхгүй шүү. Яагаад гэвэл чи бас цор ганц байгаа шиг тэр шинээр ирж байгаа хүүхэд ч гэсэн өөрийгөө сайжруулах гэж хичээж бас өөрийгөө таньж мэдэх гэж яваа учраас бидээ гой хайртай, ийдэг хандцгаая гэж хэлмээр байна. За дахиад та гуравтаа баярлалаа. Тэгээд дөрүүлээ төгсгөө те. Баяр таа.